Өнөөдрийн үзэгчдээ хас телевизийн ярилцах цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар их хөглж байна. За энэ удаагийн ярилцах цаг нэвтрүүлэгт маань төрийн албаны зөвлөлийн Өвөрхангай аймагт салбар зөвлөлийн нарийн бичгийн дарга Батам гэрлэгч оролцож байна. Танд өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Та бүхэнд явс. Өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр төрийн албанд ажиллахад зайлшгүй төрийн албан хаагчийн шалгалт өгдөг байж байгаа. Ер нь төрийн албан хаагч гэдэг хүн маань ямар хүн байх ёстой гэж та боддог вэ? Төрийн жинхэнэ албан тушаалд ажиллахад бол одоо яг нь төрийн албаны шалгалтыг өгөхтэй. За төрийн жинхэнэ албаны шалгалт нь бол одоо хуулиараа бол төрийн албаны ерөнхий шалгалт, тусгай шалгалт гэсэн юм хоёр төрөлтэй явагддаг байна. За 2022 оны 7 сарын 5-ны өдрийн хуулиар бол төрийн албаны хуулинд бас өөрчлөлт орсон. За уг хуулиараа өөрчлөлт оруулахдаа бас одоо зохицуулалтын дээр төрийн албаны ерөнхий шалгалтыг бол одоо яг нь хуваарь шалгалт, захиалах шалгалт гэж бас хоёр ангилж өгсөн байна. За хуваарь шалгалт нь бол юу гэхэлээд байгааг л одоо төрийн албаны хуулийн 33 дугаар зүйлээ заасан байгаа. Ер нь төрийн албаны ерөнхий шалгалтыг улиралд нэгээс таашгүй удаа зохион байгуулна боيو одоо жилд 4 удаа зохион байгуулна гэсэн үг. Тэгэхээр үүнийг бол хуваарь шалгалт гэж хэлээд байгаа. Улирал тутам зохион байгуулдаг шалгалтуудаа. Захиалах шалгалтны хэдий юу лж ийнэг бол ерөнхийдөө төрийн албаны нөөц бүрдүүлэх зорилгоор тийм одоо зарим одоо хөдөөгийн анслагдсан сумдч байдаг юм эсвэл одоо тэр одоо тэр нарийн мэрэгжлийн одоо тийм бас нөөцтэй тутагталтай байгаа тохиолдолд одоо тухайн байгууллага сум орно утгаас л яг нөөцөө бүрдүүлэх зорилгоор энэ төрийн албаны ерөнхий шалгалтыг захиалах хэлбэрээр одоо явуулаад тэр захиалах ерхий шалгалтыг үл зохион байгуулж явж байгаа. Жишээ нь одоо энэ байгаль орчны чиглэлээр нь байгаль хамгаалагч нар гэдэг. Байгаль хамгаалагч бол аймгийн байгаль орчны ажил үйлчлэлийн газрын дэргэд сумдад ажилладаг байгаль хамгаалагч гэж байгаа. За мөн байгаль орчны яамны харьяа энэ тусгай хамгаалалттай газрууд гэж байгаа. Жишээ нь одоо манай Өвөрхангай аймагт гэтэл орхины өмдөө байгалийн зөвхөн салбарт газрын тусгай хамгаалалтын захиргаа гэж ийм тусгай хамгаалалттай газруудаас төснө байгаль хамгаалагч гэж ажилладаг. Эдгээр албаагчид маань бас төрийн захиргааны албаагчд байдаг. Тэгээд тухайн одоо нөгөө ажлын байранд нь одоо байгаль хамгаалагчийг ажилуулъя гэхээр нөгөө төрийн жинхэнэ албаны нөөцөд бүртгэлтэй хүн байдаг. Нөөц бүрддэг учраас бас одоо энэ тусгай захиалгад одоо ер нь хэрэгжлэлтийг авдаг. Чин сая 2023 онд байгаль орчны яам бол энэ тусгай хамгаалалттай газруудынхаа байгаль хамгаалагчийг нөөцөд бүрдүүлэх зорилгоор бол энэ одоо захиалгад ер нь хэрэгжлэлтийг зохион байгуулсан. Тэгэхээр ерөнхийдөө нь өөрөө дотроо ийм хоёр төрөлтэй ангилтай ингэж явагддаг байгаа. Төрийн албаны тусгай шалгалтыг төл хэрхэн зохион байгуулдаг юм бэ? За ерөнхий болон тусгай шалгалтын одоо ялгаа нь байдаг юм байна лээ. Үзэгчтэй бас тодорхой жишээн дээр тайлбарлаж өгвөл. Төрийн албаны ерөнхий шалгалт бол төрийн жинхэнэ албаны нөөц бүрдүүлэх зорилготой. Тэгэхээр төрийн албаны ерөнхий шалгалт өгөө төрийн жинхэнэ албаны нөөцөд бүртгэгдсэн тохиолдолд тэр хүн дараа нь төрийн албаны тусгай шалгалтанд орох нэгсний эрх хэрэгсэж байгаа гэсэн үг. Төрийн албаны тусгай шалгалт нь болохоор одоо тэр тухайн төрийн жинхэнэ албан тушаалын удирдах хоолой гүйцэтгэх албан тушаалын нэгсний сул оронтой гэсэн үг. Сул оронтой дээрээ ажлын байрны шалгалт өх эрх нь бол нэгдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо чи аваад үцхэд одоо Өвөрхангай аймгийн хамгийн газарт одоо тийм үү хүний нөөцийн асуудал хариуцсан мэрэгчлэлтийн ажлын байр гарлаа гэж бодъё. Тэр ажлын байрыг өөрөө ингэж яг нь зарлж байгаа нь өөрөө тусгай шалгалт гэсэн үг. Гүйцэтгэх албан тушаалын тусгай шалгалт. Тэгэхээр тэр тусгай шалгалтанд ямар хүн шалгалт өгөх вэ гэхээр төрийн албаны ерөнхий шалгалт өгөө төрийн жинхэнэ албаны нөөцөд бүртгэгдсэн иргэн шалгалт нь одоо боломж нь нэгдэж байгаа ийм зорилготой юм аа. Яг нь төрийн албаны сул оронтой хинхтэй ямар тохиолдолд гарч байна вэ? Ер нь аймгийн хэмжээнд ямар байна вэ? За төрийн жинхэнэ албан тушаалын сул оронтойг бол одоо юу гэж үзэх вэ гэхээр одоо нөө төрийн албаны хувьд заасныхаа дагуу явна. Жишээ нь 3 сар буюу түүнээс дээш хугацаагаар эмчлүүлэх шаардлагатай болсон. Тийм үү одоо эмнэлгийн магадлалгаагаар эмчлүүлэх шаардлагатай болсон төрийн жинхэнэ албаагч өөрөө хүсэлтэй өгөөд одоо би эмчлүүлэх шаардлагатай боллоо гэдэг явах юм бол тэр албан тушаал сул оронтой. За мөн 6 сар буюу түүнээс дээш хугацаагаар одоо бас одоо суралцголоод одоо тэр албаагч өөр одоо хүсэл үргэлэн гаргаад ингээд явж байгаа тохиолдолд тэр ажлын байр бас сул оронтой болж байдаг. За мөн одоо яг нөгөө тухайн одоо албан тушаалд ажилласан албаагч нас барсан эсвэл одоо тухайн албан тушаалаасаа шүүхийн шийдвэрээр ч юм уу одоо өөрийнхөө одоо хуулийнхаа хүрээнд одоо сахилах хариуцлага хүлээгээд албан тушаасаа халагдсан. Мөн одоо өөрийн хүсэл дээрээ чөлөөлөгдсөн. За мөн одоо төрийн жинхэнэ албаагчаар ажиллаж байгаад улсын их хурл болоод аймаг орон нутгийн самбуулд нэр дэвших болсон гэд ийм шалтгаануудаас төрийн жинхэнэ албанаас одоо чөлөөлөгдсөн одоо халагдсан энэ тохиолдолд бол яг нь одоо төр чөлөөлөгдсөн тохиолдуудад төрийн жинхэнэ албан тушаал сул оронтой болж үсчихдэг.
сүүлийн төгсж байгаа залуучууд ер нь төрийн албан хаагч болох сонирхол нь хэрэг байдаг юм бэ? Ер нь шалгалт өгөх иргэдийн тоо одоо статистикээр харахад ер нь ямар үзүүлэлттэй байна вэ? Манай аймгийн тухайд. За тэгээ би та бүхэндээ бас сүүлийн энэ 19 оноос хойш цөхөн байгуулсан шалгалтууд идэв мэдээг хэлээ л да. За төрийн албаны ерөнхий шалгалт бол 2019 оны 1 сарын 1-ээс төрийн албаны тухай шинжилэн найруулгаар батлагдаж бол мөрдөгдөж гисэн баг. Тэгээ 19 оноос эхлээд бол төрийн албаны ерөнхий шалгалт бол цөхөн байгуулагдаж эхэлсэн. Тэгэхээр 2019 онд бол ерөөхдөө төрийн албаны ерөнхий шалгалтыг жилд нэг л удаа авсан. Яг гэвэл одоо нөгөө хууль шинжилэн батлагдсан. Тэгээ хуулаан дагаад нөгөө холбогдох одоо 47 журам одоо багтлагдаж гарах байсан. Тэгээ ийм одоо журам дүрмүүд батлагдаж байгаа учраас 2019 оны 11 сард төрийн албаны ерөнхий шалгалтыг улсын хэмжээнд бол нэг цөхөн байгуулсан. За 19 онд бол одоо яг ерөнхий шалгалтыг цөхөн байгуулахад бол Өвөрэн аймагт 278 иргэн бүртгүүлээд бүртгүүлснээсээ 245 иргэн шалгалтанд орсон. За түүнээсээ 53 иргэн буюу 21.6% нь бол тэнцэжсэн. За 2020 онд бол бас нэг удаа зохион байгуулсан 453 иргэн бүртгүүлээд 362 иргэн шалгалтанд ороод 94 иргэн буюу 25.9% нь бол тэнцэжсэн. За 2021 онд бол 2 удаа зохион байгуулсан байгаа төрийн албаны ерөнхий шалгалтыг 2 удаа зохион байгуулахад бол 625 иргэн бүртгүүлсэн. 519 иргэн шалгалтанд орсон 147 иргэн тэнцсэн 28.3% тэнцсэн байгаа. За 2022 онд бас 2 удаа зохион байгуулсан 417 иргэн бүртгүүлээд 353 иргэн орсон. За 100 иргэн тэнцээд 28.3% бас тэнцсэн юм. За 2023 онд нөгөө төрийн албаны хуулийн нэмэлт өөрчлөлт орсноор улирал тутам зохион байгуулсан байгаа юм. Тэгэхээр улирал тутам зохион байгуулахаар бас иргэдийн нөгөө яг нэг бүртгүүлэх яг ирц бол ингээд жилийнхаа дунджаар аваад үцхэд бол 23 онд бол одоо сая 11 сарын 22-нд манай төрийн албаны ерөнхий шалгалт боллоо шүү дээ. За энэ ирцээг аваад үцхэд бол нийтдээ 2023 онд 478 иргэн бүртгүүлээд 384-ын шалгалтанд ороод 164 иргэн тэнцсэн. А ер нь бол 42.7%-тай бас нөөц. Тэгэхээр улирал тутам бас зохион байгуулагдаад хахаар иргэний нөөц бүрдүүлэлт хувь бол хэрцэнгүй өсөж байгаа. А гэхдээ өмнө нь бол нөгөө жилд нэг удаа хоёр удаа зохион байгуулахад ерөнхийдөө 200-аан дээш одоо хамрагдлалтай байсан бол одоо яг улирал тутам зохион байгуулахад нэг 100-100-аас нэг 120-30 хооронд байгаад байгаа. Тэгэхээр иргэд маань нөгөө за шалгалт маань одоо дахиад нэг улирал тутам юм чинь те гэдэг байдлаар хандаад яах нь бас шалгалтандаа жаахан тийм одоо итгэх муутай бүртгүүлээд байгаа юм бол ажиглагдаад байгаа. За тэгээд ер нь одоо манайх энэ төрийн албаны ерөнхий шалгалтын тусгай шалгалтыг зохион байгуулна гэдэг нэг талдаа иргэд шалгалт өгч байгаа ч гэсэн нөгөө талдаа төр үйлчлэгийг л үзүүлж байгаа нэг үзүүлэлт. Иргэд хамгийн гол нь бидэд иргэд нөгөө шалгалт өгөх боломжоо хангах хэрэгтэй. Иргэд өгч байгаа шалгалтандаа сэтгэл ханамжтай, энэ шалгалт шударга байна уу, тэ? Энэ шалгалт ил тод нээлттэй байж чадчихэв нү. Энэ шалгалтанд ямар нэгэн байдлаар одоо энэ салбар комиссийн болоод энэ шалгалтын комиссийн гишүүд хөндлөнгөөс нөлөөлж гэнэ үү гэдэг одоо яах нь одоо энэ байдлыг ил тод байлгах зорилгоор л манайх одоо энэ төрийн албаны ерөнхий хуулийн шалгалтыг зохион байгуулах тань бол ерөөхдөө энэ одоо байдлуудыг иргэдтэй одоо нээлттэй байх боломжийг л хангаж өгдөг. Жишээ нь одоо 2023 онд одоо бид нар чинь төрийн албаны ерөнхий болоод тусгай шалгалтыг зохион байгуулах чиглэлээр ерөөхдөө яагаад гэвэл энэ шалгалтууд маань өөртөө цахимаар явагддаг. Бүх одоо шалгалтууд нь цахимчсан. Одоо тэр шалгалт өгч байгаа оноо нь иргэдийнхэн нүдэн дээр нээлттэй гарч идэг, цаг нь явж идэг, хөндлөнгийн хяналт авах боломжийг олгож байгаа учраас ерөөсөө техник таног төхөөрөмж гэдэг нь өөрөө зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр 2023 оны аймгийн төсөвт бид нэр 100 сая төгрөгийг тусгаад энэ төрийн албаа агчдынхаа ерөнхий болоод тусгаашлалт авах одоо техник таног төхөөрөмж бүр хангагдсан. Одоо иргэд маань тэр шалгалт өгөхөд бол одоо шалгалтын явцад компьютер нь гацах бай, одоо нөгөө тэр шаардлага хангахгүй байх бай, програм нь алдаа заах бай гэдэг юмудаас бид нар чинь бас болгоомжтой өмнө болохоор одоо тэгэл нөгөө байгууллагуудын нөгөө компьютер техник хэрэгсэл өрөө техникийг сүлжээ, тэ тэрийг одоо түрээсэлдэг, зөөдөг, интернетийг их л одоо яг тэр шалгалтын цаг хугацаанд нь авдаг гэх юм. Одоо нөлөөлөл байсан бол одоо бидний техник танаг төхөөрөмжтэй болснараа бол энэ одоо шалгалтуудыг бол одоо ямар нэгэн одоо бэрхшээлгүйгээр авах боломжийг бас бүрдүүлж чадчихаа. Энэ бас иргэдтэй илүү таатай. Сая 2023 оны 4-р үеэрлийн ерөнхий шалгалтыг авахд бол бид нар тэр шин техник хэрэгсэл дээр ингээд л авсан. А иргэдийн одоо шалгалт өгөөд гараад ирж байгаа сэтгэлийг авахд бол бас үнэхээр одоо хангагц их сайхан байна, боломжтой байна гэдэг зүйлийг хэлжээсэн. За мөн нөгөө талаасаа төрийн албаны ерөнхий шалгалт болоод тусгай шалгалтыг зохион байгуулахад гадна талтан дэлгэц тавьдаг. Хяналтыг
гадууд одоо гадна талаас бол иргэд хяналт боломжтой. Энэ хүмүүс яг шалгалт нь журмынхаа дагуу явж гэнэ үү гэдгийг харна. За мөн дотор талдаа зүүн хяналтын камераар тавьж төв төр албаны зөвлөл буюу шалгалтын төв комиссус шалгалтын явдыг хяндаг. Комисс өөрөө шударга ажиллаж гэнэ үү? Шалгалт өгч байгаа гишүүд одоо ямар нэгэн байдлаар тий шуудлагаар бүглэж байна уу? Бусдаасаа одоо ярьж байна уу? Хуульж байна уу? Бусдад нөлөөлж байна уу гэдэг ийм хөндөнгийн одоо хяналтуудыг их сайн тавьдаг учраас бас одоо манай шалгалтууд бол хайрцан буу шударга ил тод нээлттэй ингэж явагддаг. За мөн манай одоо яг энэ шалгалтуудтай холбогдлоо бас одоо яг энэ 23 22 онуудад бол одоо яг энэ гомдол маргаан гэрсэн юм бол байхгүй. Ингээд явж байна. За одоо урангийн хэмжээ төрийн албан ууц бүрдэлтэй хэдэн хүн байна вэ? За одоо яг ингээд Өвөрнгай аймгийн хэмжээнд аваад үзэхэд бол төрийн албаны нөөцт бол нийтдээ яг 550 иргэн нөөцт бүртгэлтэй. Төрийн жинхэнэ албаны нөөцт бүртгэгдсэн. За 505 иргэнээс аваад үсэх юм бол 226 иргэн нь бол төрийн албаны тусгай шалгалт өгч албан тушаал томилгдсан байгаа юм. Тий. Төрийн албаны ерөнхий шалгалт өгөх гэж байгаа иргэд ер нь юуг анхаарах ёстой вэ? Иргэдтэй бас хандаж хэлвэл. За төрийн албаны ерөнхий шалгалт өгөх гэж байгаа иргэд бол за бүртгүүлэхэд бол ер нь асуудалгүй болсон. Яагаад гэвэл яах нь вэ? Тухайн одоо яах нь албан тушаалын одоо тухайн одоо ерөнхий шалгалт зарлагдаа гэхэд төв төр албаны зөвлөлөөр шалгалтыг тэдэнд авнаа. Тэднээс тэдний хооронд бүртгэнэ. Улирал улирлын шалгалтуудыг бүр одоо ингээд энэ одоо 24 оныхоо одоо 1 сардаа багтаагаад одоо бүр таван зарлчихна хуулаараа. Бүр ингээд зарлчихна. Одоо энэ бол одоо удахгүй зарлагдана. А тэгэхэд бол одоо яах нь вэ? Ерөөсөө энэ дөрвөн улирлын шалгалт бол ерөөсөө хэдэн сарын хэднээс хэдний хооронд бүртгээд хэдэн шалгалтна гэдэг нь ерөөсөө ингээд жилийн өмнө ингээд тодорхой болчихдог. Тэгэхээр иргэд бол одоо энэ мэдээллийг авах боломжтой. За дээрэс нь иргэд өөрсдөө төр албаны ерөнхий шалгалтанд бүртгүүлэхдээ бол материалаа маш сайн бүрдүүлэх хэрэгтэй. Чи энэ одоо иргэний үнэмлэхэн байлаа гэхэд манайхан нүрийг нь оруулаад гартлыг нь оруулахгүй байдаг. Диплом оруулаа гэтэл нүрийг нь оруулаад хавсралтыг нь оруулахгүй байдаг. Энийн тусгай шалгалтын дээр ч гэсэн мөн ярьж гарч ирдэг. Тэгээд дээрэс нь гол юм бол нөгөө иргэний улаад эрүүгийн одоо яах нь хуулийн дагуу ямар нэгэн ял шийтгэл одоо хариуцлага хүлээгээгүй байна гэдэг энэ л авалгаагаан бас иргэд мань өөрсдөө авдаг байх хэрэгтэй. Одоо энэ бол нөгөө ийм Монголиагаас бол нээлттэй гараад ирдэг болсон. Тэгэхээр өөрсдөө диплом иргэний үнэмлэх яг одоо тэр нөгөө захимаар бүртгүүлээд ороход иргэнээс яг ямар ямар одоо мэдээллийг шаардж чинь тэрийгэ бүр бүр хяналттай хандна тийм. Тэгэх юм бол одоо иргэд бол өөрсдөө бүртгүүлэх боломжтой. За дээрэс нь манайхан ингэж яддаг гар утснаасаа бүртгүүлчих болох уу гэж яриад байдаг байхгүй. Тэгэхээр нөгөө тэр чинь иргэний үнэмлэхээ сканерцэн, диплома сканерцэн, лавлгаагаа авсан байх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр нөгөө гар утснаасаа бүртгүүлчихээр тухайн иргэнтэй холбогдлолтой материал мэдээллүүд бас дутуу ороод за бас түүнийг бас бүглэхгүйгээс бас материал дутуугаас бас ийм зүйлүүд байгаад байдаг. Мөн дээрэс нь төрийн албаны ерөнхий шалгалт бол нөгөө яах нь бүх тэр хүн бүх мэдээллүүдэд холбогдох баримтчгүүдэд ингээд цахимд оруулаад дуусаад ингээд хадгалсны дараа нөгөө хаа магны QR кодоор нөгөө төлбөрөө төлөөд тэгээ илгээх гэдэг товчонд аржээ тэр хүн бүртгүүлсэн байдаг. За тусгай шалгалтын дээр ч гэсэн манайхан нөгөө яах нь бүртгүүлчээд илгээх гэдэг одоо товчонд арахгүйгээс юм болоод нөгөө яах нь хадгалсан төлөвтэй байжгаад бас бүртгэлтэй хамрагдаж чадахгүй зүйлүүд бол гараад идэг. За төрийн албаны ерөнхий шалгалт бол одоо ерөнхийдөө журамдаа заснатайгаа төлбөр хураамж нь бол одоо ингээд QR-аараа цахимаараа төлөвдөд ингээд явдаг. А төрийн албаны тусгай шалгалт бол одоо 2024 оны 1 сарын 1-ээс бол бас яг энэ төлбөртэй бас яг ерөнхий шалгалтыг энэ цахимаараа QR-а кодоо уншуулаад төлбөртэй болоод ийм зохицуултанд одоо шилжиж байна. За манай аймагт ажлын ямар ажлын байрууд ер нь эзэнтэй болж чадахгүй байна вэ? Бас дахин дахин зарлагдаад байт юм лөө. Энэ одоо ямар очиртэй байт юм бэ? За тий энэ бол бас нэлээд асуудал. За одоо яг энэ жил одоо 2023 оны хувьд бол одоо төрийн албаны салбар зөвлөлөөс энэ төрийн албаны тусгай шалгалтыг одоо 8 удаа зохион байгуулчихсан. Одоо хамгийн одоо сүүлийн шалгалтаа бид нар 12 сарын 20 зохион байгуулахаар одоо ингээд зар явцсан. Одоо 12 сарын 14-нд бүртгэл дуусна. Ажлын одоо тэр нөгөө бүртгүүлэх цар бол бүтэн ажлын 10 хоног явж байгаа. Хуучин бол одоо нөгөө яг бүртгэл бол 2 хоног явагдаад одоо зар хаагдаад шалгалт авдаг гэсэн бол одоо шалгалт бол ерөөсөө энэ журамд өөрчлөлт орсноор бүтэн ажлын 10 хоног. Зарлагдсан өдрөөсөө эхлээл одоо яг нь 10 хоног бол ажлын 10 хоног зарлагдчихж байгаа. 10 хоног гэдэг чинь нэгсэнд 14 хоног зарлагдж байгаа гэсэн үг шүү дээ. Тусгай шалгалт бол одоо хамгийн сүүлийнх нь энэ оны 8 дахь шалгалт бол 12 сарын 20 зохион байгуулнаа. За энэ шалгалтуудыг аваад үзэхээр бол одоо нийтдээ манайх төр энэ зарлж хахад одоо сүүлийн шалгалтын дээр нийтдээ бид нар 57 албан тушаалын сул орон таг зарлчаад байна.
дис төшмлийн одоо удирдах албан тушаал дээр нэг ажлын байр бол одоо багыш 2 жил шууд зарлж байна да энэ хужирцсан нийгмийн татгалын тасгийн дарга. Одоо ерөөсөө хүм бүр төгөлдгөө ордгоо ингээл зарлаад ингээл явж байгаа нэг ажлын байр огт нөхөдгөө юм зөв байгаад байгаа юм. За мөн дээрэс нь одоо 57 энэ зарлсан байгаа ажлын байрны 6 ажлын байр нь л аймгийн төвд байна. Сая бол энэ стандарт тэмцлийн хүчсийн сургалт мэдээлэл одоо архив албан хэрэг хөтөл хариуцсан мэрэгчлэн энэ ажлын байр руу зарлагдсан. За энэ бол одоо хайрцангуй одоогийн байдлаар харахад бол хүмүүс бүртгэгдсэн байли энэ бол төгтөж байна. За мөн боловсрол шинжилгээ ухааны газар дээр нь физик мэдээллийн технологи дуу хөгжмийн багш гэсэн энэ ажлын байрууд бол ерөөсөнд хөгтөхгүй байна. Ягаад гэвэл одоо бас нэг талаараа нөгөө манай төрийн үйлчлэгээнийх нь ч албанчлалын цалин бас хайрцангуй гайгүй болсон. Бас нэмэгдлүүд нь бас одоо тээзэгийнхэнтэй ялгаагүй болсон. Энэ 22-ний 1 сарын 1-ээс хойш. Тэгэхээр бас нөгөө яг энэ одоо яг энэ мэрэгжлийн энэ багш нар бол бас яг тэр болгонд одоо нөөцөлд орж бүртгэгдсэн шалгалт өгөхгүй бас зүйлэд байна л да. Одоо энэ боловсрол шинжилгээ ухааны газрын физик мэдээлэл дуу хөгжмийн багш бас л 2 жил зарлагдаад явж байгаа юм зүйлүүд бол байна. За эрүүл мэндийн газар дээр бас нөхөгдөхгүй зүйлүүд байдаг. Нөгөө нарийн мэрэгчлийн эмч нар тийм эмчийн мэрэгчлүүд заасан учраас одоо энэ эм био бэлтгэлийн чанарын одоо яах нь хэрэгцсэн мэрэгчлэлт ингээл тэгэхэд бас нөхөгдөхгүй байна. Нөгөө эмийн санчт манд голцоо одоо эмийн мэрэгчлийн хүмүүс манд хуваараа юм ажиллаулаад байдаг. Эсвэл одоо мэрэгжлийн байгууллагатай ажилладаг учраас бас яг төрийн захиргааны хааны байгууллагаар тэр бүрчл орчихгүй. Эрүүл мэндийн газар дээр бас нөхөгдөхгүй нэг ганц хоёр ажлын байр байгаа юм. За тэгэл бусад нь одоо 56 ажлын байр нь бол хөдөө суманд байна. Хөдөө суманд гэхдээ одоо чинь газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын сум хариуцсан одоо газрын даамал хөдөлмөр халамж үйлчилгээний газрын сум хариуцсан мэрэгчлэлтэн нийгмийн даатгалын эхлэлцийн сумын байцаагч татварын эхлэлцийн сумын байцаагч гэдээ одоо нэг харахад дээрээ ингээд босоо байдаг мөртлөө сум орнотод ажиллаж байгаа энэ орнотоонууд нөхөгдөхгүй. За мал эмнэлгийн газар дээр гэхдээ 18 сул орнотоо суманд байна. Одоо 3 жил зарлж байна нөхөгддөггүй. За тэгээ сумдын тамгийн газрын нөгөө хөдөө аж ахуй мэрэгчлэлтэн хууль хэрэгцээ нийгмийн бодлого гэдээ бас сумдын тамгийн газарт сумдын иргэдийн уралдаанд нөхөгдөхгүй юм ажлын байрууд бас байгаад байна удаа дараа зарлагдаад байгаа. Одоогийн байдлаар ингээл өрөн гай аймгийн хэмжээндээ 57 төрийн жинхэнэ албан тушаалын сул орнотой байж байна да. Аа тэгэлгүй. Төрийн албаны хууль дахин шинжлэгдсэн. Бас түүнийг эндээд нэмэлт журмууч гарсан байгаа. За иргэд ер нь иргэдэд яг мэдүүлэх шаардлагатай. Энийг иргэд маань мэдчих зүгээр дэ гэсэн дүрм журам байвал та нэг багахан хугацаанд бас ярьж өгөл. За яг төрийн албаны одоо шалгалттай холбогдлолтой ерөнхий болоод тушаал шалгалттай холбогдлолтой төрийн үйлчлэгээний байгууллага удирдах албан тушаалны сонголтролттой холбогдлолтой яг энэ мэдээллийг авъя гэх юм бол энэ төрийн албаны зөвлөлийн 2023 оны 25 дугаар тогтоолоор энэ төрийн албаны шалгалт өгөх болцол журам энэ шатлан дэвшүүлэх сонгон шалгаар болох журам гэж шинжлэгдсэн байна. Тэгэхээр өмнө нь бол манай энэ төрийн албаны ерөнхий шалгалтын тусдаан журамтай, тусгаар шалгалтын тусдаан журамтай, төрийн үйлчлэгээний удирдах албан тушаалын сонголтролын тусдаан журамтай ийм 3 журам тусдаан байсан. Энэ 23 оны энэ 4 сарын 1-ээс бол энэ 25 дугаар тогтоолоор энэ 3 журмыг өөрөөсөө нэг болгож өгсөн. Ийм байна. Тэгэхээр эргэд бол энэ 25 дугаар тогтоолыг л сайн уншаад ингээд танилцчих юм бол би ерөнхий шалгалт өгтөө иргэний зүгээс би юу бүрдүүлэх юм бэ? Шалгалтуудынх нь оноо ямар байдаг юм бэ? Шалгалтаа ямар хэлбэрээр зохион байгуулах юм бэ? Зар нь яаж авах юм бэ? Тусгай шалгалт бол зохион байгуулахад тусгай шалгалт нь ямар ямар хэлбэрийн байх юм бэ? Оноо нь хэд байх юм бэ? Яаж бүртгүүлэх юм бэ? Хаанаас мэдээлэл авах юм бэ? Төрүүлчлэгийн удирдлагын сонголтролт муу ялгаа байхгүй. Энэ мэдээллүүдийг л авчих боломжтой. За дээрээс нь одоо төрийн албаны тусгай шалгалтанд бүртгүүлж байгаа хүмүүсийн хувьд л юг анхаарах вэ гэхээр одоо бас нөгөө юм байгаа даа штэ. За өмнө нь болохоор яг байх нөгөө тусгай шалгалт ямар нэгэн хураамжгүй байсан учраас иргэн болохоор би ерөөсөө л энэ ажлын байранд бүртгүүлчихье. Би шаардлага хангаач үгүй ч үгүй те. Гэт ингээд одоо нөгөө тэнцээч үгүй ч үгүй. Дээрээс нь одоо энэ нөгөө одоо тусгай шалгалт зарлахаар байна штэ. Тэр тусгай шалгалтын зор дотор чинь тэр ажлын байрны албан тушаалын дотор холн бүр байршдаг болсон ихээрээ. Тэгвэл тэр албан тушаалын зорилго нь юу юм, зорилт нь юу юм, чиг үүрэг нь юу, ямар ажил хийдгийг. Дээрээс нь энэ албан тушаалыг шалгалт өгөхөд бол ямар мэрэгчлэлтэй байх вэ, ямар дуршлахтай байх вэ, ямар мэрэгчлэлтэй байх вэ гэдэг нь бүр ингээд батлагдсан албан тушаалын тодорхойлолтод оруулчдаг байхгүй юу? Тэгэхээр иргэн бол өөрөө тэр эхлээд тусгаарлалтыг өгөх гэж байгаа нь тэр зарийнхаан тэр албан тушаалын тодорхойлолт ихсэн уншмар байгаа юм. Миний мэрэгжил нэг тохирч байна уу? Ажилсан жил нь тохирч байна уу? Мэрэгшүүлэхийн тохирч байна уу гэдэг юм ихсэн үзээд тэгээ бүртгүүлж явахгүй бол одоо 24 оны 1 сарын 1-ээс нөгөө төлбөртөө олчихов чинь эн чинь цаанаа бас л иргэн нөгөө төлбөрийн асуудал яригдах учраас яг энэ албан тушаалын тодорхойлтын шаардлагыг би хангаж анаа гэсэн тохиолдолд бүртгүүлчдэг байх хэвээр.
а төлбөргүй байгаа тохиолдолд бол ерөөсөө тэгэл иргэд бүртгүүлчдэг. Тэрийг нөгөө шалгалтын комисс өөрөө яг хуралдаад албан цалин тодорхойлтын шаардлага хангаж яануу гэдэг ингээд нэг бүрчлээ ингээд бол одоо яах нь шалгаж үзээд одоо тэр одоо бүртгэлийн баталгаажуулах цуцлах хүлээлгийг цахим програм дээр хийгээд явдаг байна. За нөгөө талаасаа нэг иргэдийн анхаарах хэмээ өнгөл одоо энэ тусгай шалгалтанд бүртгүүлж байгаа хүмүүс тэ аваад үцгэр нөгөө миний хэлдэгтэй иргэний үнэмлэхийг ингээд уг нь бол одоо сканердаад техник тоногд төхөрөм цахим өгчсөн байна шүү дээ. Сканердаад ингээд диплома сканердаа уг нь бол манай зардаар байгаад байгаа юм. Ингээд PDF болгоод энийгэ JPG болгоод гэж ингэдэг. Тэгтэл одоо манай бүртгүүлж байгаа хүмүүс маа нөгөө одоо ингээд цээз зураг хийгдэл ингээд нэг 4-5 авхуулсан зураг хийцэн байдаг тэр дотор. За иргэний үнэмлэх аруул гэтэл нөгөө иргэний үнэмлэхний эсвэл нүүр таланж байхгүй эсвэл артланж байхгүй эсвэл нүүрэн дээр нь өөрийн зураг байж хахад артлынх нь нөгөө хаягтай хэсэг дээр нь одоо гэр бүлийнх нь хүний зурагч байж хах шиг диплом оруулаа гэхэд эсвэл хавсралтаа оруулчдаг эсвэл нүүрэ оруулдаг. Тэгэхээр нөгөө дипломч өөрөө хавсралтынхаа хамт хүчтэй л гэдэг шаардлага тавигддаг. Тэгэхээр ийм нөгөө нэг жишээ нь ажилласан жил байлаа гэхэд томлогдсон чөлөөлөгдсөн туршаа шийдвэр байх юм бол эсвэл нийгмийн даатгалын хулбар эсвэл нөгөө ЕМ Монголоос авлагаа аваад оруулаа гэж тэгж ахлаа тэрийг нь дотоо оруулаа. Жишээ нь одоо ерөнхий боловсролын сургуулийн захирлын албан цалин тодорхойлтын төлөвлөлт яах нь боловсролын байгууллага 5-аас тайшгүй жил ажилласан байна гэж заасан багтл зөвхөн 23 оныхоо нийгмийн даатгалын шимтгэл төвсөнд авлагаа оруулчихдаг. Тэгэхээр чи тэр нэг жил болж харагдаад цаана нөгөө 4 жил ажилласан жилийн шаардлага 5 жил гэдэг оруулаагүй. Тэгэхээр ийм нөгөө нэг яг албан тушаалын тодорхойлтын дээр байгаа шаардлага нөө сайн танилцаагүй гэсэн болоод метрала дутуу оруулснаасаа болоод тэр хүн шалгалтанд орох боломжгүй бүртгэл цоцлагддаг ийм асуудлууд үүсээд байдаг. За мөн иргэний бол нөгөө ял шитгэл хүн лавлаа гэхдээ ийм Монголоос авахд нээлттэй болсон шүү дээ. Тэгэхээр нөгөө зарим хүмүүс маань нөгөө яг тэр оруулсан лавлагаа шалгадгүй нэг юм татаа шууд оруулчихдээ тэрийг нь харахаар яасан бол нөгөө лавлагааны төлбөр төлсөн 500 төгрөгийн баримт ч юм уу тийм юмуд нь орцсон бас нэг тийм зэрэггүй юм байна. Иргэн өөрөө цахим бүртгүүлж байгаа бол өөрийнхөө оруулсан тэр файлуудаа ингээд ороод үзэх боломжтой байдаг байхгүй юу? За мөн нэг бас хэцүү асуудал нь яг бол дипломынхоо хуулбарыг ингээд одоо юугаар байдгийг гарах цараад зургийг нь аваад оруулчихдээ. Нөгөөх нь нөгөө JPG биш PDF биш болохоор яг нэг бид нар ч одоо нөгөө шалгалтын комисс суралцахаар энэ бүр нөгөө том нөгөө дэлгэцэн дээрээ програм руугаа ороо тэгээ хүн болгоныхоо нөгөө анкетын иргэний үнэмлэхийн метралын нэг бүх юм шалгаж үздэг байхгүй. Тэгэл диплом руу нөрхөө нэг юм жижигхэн дөрүүлж юм гараад ирдэг. Нөгөөх нь томруулад мэрэгжлийн харж чаддаггүй тодруулж чаддаггүй нэг нөгөө шаардлага хангахгүй одоо ингэж оруулж байгаа учраас бас ингэж цуцлагддаг. Тэгэл дараа нь би яагаад цуцлагдсан тийм мэрэгчлтэй байсан штеп үгүй одоо ингэж өөрийн чинь дипломыг ямар ч үздэг одоо мэрэгчлийг чинь тодорхойлох боломжгүй байна. Энэ тгсэнд харах боломжгүй байна гэдэг юмнууд бол ингэ яадаг. Тэгэд шалгалтыг яг нэг бүртгэд тусны дараа шалгалтын комиссийн гишүүд бол бүгд одоо яг нэг хуралдаад тухайн иргэний одоо бүртгүүлэх боломжгүйгээ цуцлаа гэхэд бол тайлбарыг бол бид нар заавал тэр бичиж өгдөг. Тухайн иргэний шалтгаан нь яагаад бүртгэж чадсангүй. Тэгэхээр иргэн бол яах нь өөрөө ороод тэр иргэнд бол тухайн мессеж бол очиж байгаа байхгүй юм боломжгүй гэдэг. Нэг ийм л зүйлүүдийг манай иргэд бас анхаарчмаар байгаад байгаа. За тэгээд дээрэс нь одоо нөгөө ерөнхий болоод тусгай шалгалт зарлагдлаа гэхэд бүртгэл тедэн сарын тедний өдрийн тедэн цагаас эхэлнэ. Тедэн сарын тедний өдрийн тедэн цагт дуусна. Шалгалт тедэн сарын тедний өдөр цохион байгуулнаа тодорхой байдаг байхгүй. Тэгээд тахтал тэрийг харахгүй би хоцорцсон байна, би яатсан байна. Одоо бүртгүүлэх боломж байна гэдэг хэмээрдэг. Энэ програм гэдэг чинь өөрөө цаг хугацаатай тэр цаг хугацаанд л бүх юм хаагдаад явдаг гэсэн юм зөв зүйл байгаа гэдэг бас манай ойлгомжор байгаа. За тэгэлгүй яах вэ? За тэг төрөө алдны шалгалтын талаар иргэдэд маш хэрэгтэй мэдээлэл өгсөн танд баярлалаа. Ажилт амжилт хүсье. За баярлалаа та бүхэндээ. За хатлагийн ярилцлага цаг нэвтрүүлэг хэн хүрээд өндөрлж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа.